Deposit бонус 3 тэг гэж юу вэ? Хэрэглэгч 50-аас 2500 доллар хүртэлх дүнгээр арилжааны дансаа цэнэглэснээр хийсэн орлогоо хоёр дахин үржүүлэн арилжах боломж олгодог урамшуулал юм. Орлогын бонус дүнгээ 3 хуваасантай ижил хэмжээний лотоор арилжаа хийснээр бүх урамшууллаа татан авах боломжтой болно. Депозит 3 тэгийн онцлог нь урамшууллаа идэвхжүүлсний дараа хамгийн багадаа 5 лот арилжаа хийснээр татан авах товч идэвхжиж бонус дүнг хэсэгчлэн татан авалт хийх боломжтой болох юм. Хэрхэн орлогын бонусаа идэвхжүүлэх вэ? MetaTrader 5 Pro, Standard, Swing, Zero төрлийн арилжааны данснаас өөрийн хэв маягтай тохируулан арилжааны дансаа нээн. Арилжааны дансандаа 50 доллароос дээш дүнгээр орлого хий. Орлого хийснээс 7 хоногийн дотор хэрэглэгчийн хэсгийн бүх урамшуулал цэсийг сонгож Deposit бонус 3 тэг идэвхжүүлэх товч дээр дарснаар дансны кредит хэсэгт орлогын бонус автоматар байршина. Бонусаа хэрхэн дансандаа татан авах вэ? Хамгийн бага лотны шалгуурыг хангаж татан авах товчийг дарж хүсэлт илгээсний дараа хувьчилсан дүн буюу 15 Америк доллар таны дансанд 24 цагийн дотор шилжин орно. Татан авсан урамшуулал нь нийт урамшууллын үлдэгдлээс хасагдах бөгөөд идэвхтэй урамшууллын хүчинтэй хугацаа 180 хоног байна. Арилжаач танд амжилт хүсье.